өөрсдийн сурах орчныг сайжруулах санаачлал гаргасан оюутнууд яг энэ өдрүүдэд услаас авсан тэтгэлгээрээ төслөө хэрэгжүүлж байна. Боловсрол зориулсан хөрөнгө оруулалтын өрөвгөөж 10 дахин өсдөгөө гэсэн судалгаа байдаг. Өнгөрсөн жилүүдэд салбарын яам дэд боловсролын салбар дахь хөрөнгө оруулалтаа 11.7 дахин өсөгсөн. Энэ бодлогын өөрчлөлтийг цаашдаач үргэлжлүүлэх ёстой гэж үзэж байна. Ерөөсөө боловсрол шинжилгээ ухаан руу хийсэн хөрөнгө оруулалт нь хамгийн үнцэнтэй байдаг юм. Айл ч ус оронд, альч цаг үед, альч түүхэнд. Энийг л бид нэр ойлгомоор байна. Биднүүсийн хөгжлийн тухай ойлголт маш буруу байна. Маш буруу байна. Энэ ойлголтоо одоо эртхэн засах хэрэгтэй. Хитрхийн материаллык ойлголт байна. Хитрхийн материаллык талаасаа хөгжлийг дүгнээд байна. Оюун санаа, сэтгэхүй, сэтгэлгээ, морал тэгээд шинжилгээ ухаан. Энэ лүү хөрөнгө оруулалт хийж хөгжүүлэхгүй бол үндсдэн хөгжихгүй. Япон улсад 1000 монгол инженер бэлтгэх олон улсын тэргүүлэх 100 сургуульд монгол оюутнуудыг тэтгэлэгтэй сургах хөтөлбөрүүдийг цаашдаа үргэлжлүүлэхээр салбарын бодлогод тусгасан байна. Зөвхөн гадаадын сургуульд сурахаас гадна дотоодод тэтгэлгүүдэд нэмэгдүүлж, эх орондоо чанартай боловсрал эзэмших боломжоор хангахыг тусгаж өгсөн байна.